Иргэд та бүхэнд цахилгаанаас үүдэлтэй галт төмрийн аюулаас урьсан сэргийлэх заавар зөвлөмжийг хаан үйлдвэргийн онцгой байдлын хэлцээс хүргэж байна. Он гарснаас хойш хаан үйлдвэргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд 367 удаагийн галт төмрийн дуудлага мэдээлэл ирсэн байна. 2024 оны мөн үетэй харьцуулахад галт төмрийн дуудлага мэдээлэл маань 36.5% өссөн үзүүлэлттэй байна. Иймд иргэд та бүхэнд дараах зөвлөмжийг хүргэж байна. За галт төмрийн аюулын 19%-ийг цахилгаанаас үүдэлтэй галт төмөр эзэлдэг бөгөөд үүнд цахилгааны холболтыг буруу холбосноос галт төмөр гарах үндэс болдог. За цахилгаан холболтыг холбохдоо хоёр өөр төрлийн металл усыг холбож болохгүй. Мөн айл өрхийн түвшинд цахилгаан холболтыг заавал мэргэжлийн хүнээр хийлгэх шаардлагатай байдаг. Цахилгаан утсыг хаач хамаагүй ямар ч хамаагүй аргаар холболт хийхгүй байх. За цахилгаанаас үүдэлтэй галыг цахилгаан хүчтэйг салгахгүйгээр усаар унтраахыг бол хатуу хоригддаг байгаа. За нэг залгуу буюу уртцагчнаас маш олон зүйлийн цахилгаан хэрэгсэл нэг дор залгаж цахилгааны хит ачааллыг үүсгэдэг. За ингээд цахилгааны хит ачааллыг үүсгэснээр галт төмөр гарах нөгөө эрсдэл маань нэмэгдэж идэг гэсэн. За тэгэхээр тодорхой хэмжээний амперийн хүчин чадалтай цахилгаан хэрэгсэл буюу уртцагчинд маань иргэд маань яг тухайн тохирсон хэмжээний цахилгаан хэрэгслийг нэг дор залгахгүйгээр ээлжилт буюу нэг нэгээр нь залгаж иж өнөөдөр аюулгүй байдлаа хангах бидний бүрэн боломжтой байна. Иймд иргэд та бүхэн цахилгааны хит ачаал үүсэхгүй. За хэрвээ нэг залгуурт олон зүйл залгасан тохиолдолд заавал салгах, цахилгаан хэрэг хичээлийг ашиглахгүй тохиолдолд их усээрээс нь салгаж аюулгүй байдлаа хангаж өөрийгөө болон хайртай хүмүүсийн амнаас эд хөрөнгийг хамгаалахыг зөвлөж байна. Галт төмөр гарсан нөхцөлд та 101 105 дугаарын утсанд яаралтай дуудлага мэдээлэл өгч тусам мэргэжлийн байгууллагад хандан тусламж зөвлөгөөг цаг алдалгүй аваарай.